Нийслэлийн маань зүрхэнд орших Төрлөх Баянгол дүүрэг маань оршин суугчдын амьдралын орон зай төдийгүй Монгол улсын хөгжил дэвшлийн нэгэн чухал төв билээ. Өнгөрсөн 60 жилийн хугацаанд 70 мянга орчим хүн амтаагаар байгуулагдаж байсан манай дүүрэг өдгөө 260 мянга орчим иргэнтэй 34 хороотой 71 мянга гаруй өргөтэйгээр нийслэлийн хамгийн том дүүргийн нэг болон өргөжжээ. Иргэдийнхээ амьдрах орчныг сайжруулах, сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, дэд бүтцээ шинчлэх, ногоон байгууламжийг өргөжүүлэх, эрүүл мэнд боловсрол, аюулгүй байдлыг хангах зэрэг иргэн дээлтэй бодлогоо улам эрчимжүүлж Баянгол дүүргийг зөвхөн нийслэлийн тулгуур дүүрэг бус хот болон хөгжүүлэх алсын зорилго бидэнд байна. Баянгол дүүрэг бол Монголын хамгийн залуу, хамгийн эрч хүчтэй, хамгийн ирээдүйтэй хотын суурь юм аа. Энэ суурийг цаашид улам баттгаж, иргэдийнхаа сэтгэл ханамж, амьдралын чанараа тэргүүлсэн дүүрэг цаашлаа жишг ботголон хөгжүүлэхийн төлөө бид хамтдаа зүтгэнэ. Төрлөх сайхан дүүргийнхаа эрхэм иргэд та бүхэнд ажилд нь өндөр амжилт, ар гэр бүлд нь эрүүл энх, ад жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Хамтдаа Баянголынхаа шин түүхийг эхэлж бүтээж дараагийн 60 жилийн хөгжлийн замдаа итгэл төгс урагшилцгаая.